Сайн байцгаана уу? Налуучууддаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олноос та бүхэндээ энэ үдшийн мэндийг хүргэж байна. Түрдэн үнэлүүлж, түмэн олондоо хүндлэгдэж, эмчийн яруу алдрыг магтан дуулсан нэгэн сайхан арга хэмжээнээс бид ээлжит гэнтийн бэлгээ уламжлах гэж байна. Хөдөлмөрийн гавьяаны улаан түвийн одонгоор энгэрээ мялаасан хайртай ээж, хайртай эмээ Долгор сүрэндээ халуун баяр хүргэе хэмээн охин Батмаа хөөрхөн зээнэр болох Нандин Сарнай, Нандин Эрдэнэ нараас нэлгээсэн гэнтийн бэлгийг уламжилж баяр дээр баяр нэмцгээе. Сайн байна уу? Долгор сүрэн эгч юм уу? За, баяр янзын болж гин үү, миний эгч? Мэндчилгээ хүргэлт маань үргэлжилсээр яг энэ цаг мөчид Долгор сүрэн эмээгээ зорин хүрэлцэн ирээд байна. Эмээ, энэ өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. За, ямар баяр дээр ороод ирэв охин нь? Улаан тугийн одон, хөдөлмөрийн улаан тугийн одон. Тэгэлгүй яах вэ? Тэгээд уйлж төрдөг үрсэн, дуулж өсдөг жаргалын овшигтай, удам залгасан эрчүүдэд эрэмгийн өсдөг хаадын зарлигтай, туурах тусгаар улсдаа эрүүлийг анагаахын хүйсэд хоёргүй сэтгэлээр зүтгэсэн хөдөлмөрөө үнэлүүлж хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонгоор шагнагдсанд халуун баяр хүргэе. Баярлалаа. За, эмээ, хоёулаа эхлээд энийг үзэж байгаа үзэгчдэдээ танилцуулъя өөрийгөө. Та минь аль эмнэлэгт хэдэн жил ажилласан хүн бэ? Оо, би Сүхбаатар аймгийн Хэнтий аймагт 7 жил ажилласан эмнэлэг. Тэгээд Хэнтий аймагт 7 жил ажилласнаас хойш Мункаан суманд ажилласан, Сүхбаатар аймгийн хөдөө. Тэгээд тэтгэвртээ гарсан. 30 хэдэн жил ажиллаад тэтгэвртээ гарсан. 9 хүүхэд төрүүлсэн. Үу, ямар Ерсүүдээ одоо энэ дээр идвэ. За, тэгвэл одоо манай үзэгчид хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонтой, алдар тэхийн 1 2 дугаар одонтой, Долгор сүрэн эмээд зориулан илгээсэн шүлгийн мөрдүүдийг уншиж өгөх гэж байна. Элсэн говийн ширхэгийн тоогоор ээжтэй охин нь дэндүү их хайртай шүү. Эвэлсэн сүүг нь залгилсан болохоор ээжээ та надад бурхнаас ч илүү үнэтэй шүү. Халуун хэвлийд тань бүрэлдсэн учраас хайрлахгүй байхын аргагүй шүү, миний ээжээ. Хамаг сайхан бүхнийг нь хүртсэн учраас хүндлэхгүй байхын аргагүй юм шүү. Миний ээжээ, урт наслаарай, удаан жаргаарай, тандаа халуун баяр хүргэе гээд охидуудаас нь илгээсэн байна. За, баярлалаа. Охин Батмаагаас нь хөөрхөн зээнэр Нандин Сарнай, Нандин Эрдэнэ хоёроос нь. За. За, тэгээ танд баяр хүргээд цэцэг гардуулж байна. Хүлээн авна уу? Тэгээд Долгор сүр эмээ. Одоо тэндээс хоёуланг ёстой зөндөө олон хүмүүс үзэж байгаа. Тэгээд охин нь бас энэ найр дуусаа сонсно, охидуудаа нутгийн зон олондоо төрж байгаа сэтгэлээсээ хуваалцъя, тэгэх үү? За, энэ цугларсан олон ард түмэн, ах дүү, төрөл төргөст үр хүүхдүүдээ эрүүл энх урт удаан наслаж, ажил хөдөлмөр нөөдрөг, амьдрал нь аз жаргалаар бялхаж явах болтугай гэж ерөөе. Аа, мөн та нартай ажлын амжилт, холыг ойртуулж, ойрыг нийлүүлдэг та нартай бас ажлын амжилт хүсэж байна. Баярлалаа. Тэр сайхан ерөөл бат сайхан орших болтугай, эмээ. Зүүнний сүүгчэрч урсах он жилүүдийн урсгал зүгээр л та минь дэргэдэн байж хайрлаарай. Ээжээ, ээжээ гэж дуулах болгондоо л баярладаг. Ижил хэдэн үрсдээ урт наслаж хайрлаарай. Баярын мэнд дахин хүргэе.